Сайн байцгаана уу? Ажиа бол аяндаа хүрээндээ аяны хүрээнд Баянгор аймгийн эрүүл мэндийн газар Наран мандал өрхөн эрүүл мэндийн төв хамтран иргэн танд анхны тусламж хэрхэн үзүүлэх талаар зөвлөгөө хүргэж байна. Осол гэмтлийн үед дараах үндсэн зарчмын дагуу анхны тусламж үзүүлнэ. Ослын газрыг ажиглах. Өөртөө болон бусдад эрсдэл үүсгээс сэргийлэх. Ухаантай эсхийг нь шалгах, гэмтсэн хүний мөрийг зөөлөн хурч нэрийг нь асууна. Хэрвээ ухаантай бол зөв байрлаж хэвтүүлж амьсгал зүрхийг нь хянах хэрэгтэй. Ухаангүй бол яралтай түргэн тусламж дуудаж, суур сөхөн амьдралалт хийж эхэлнэ. Ойр орчмын хүнээс тусламж хүсч, түргэн тусламж 103 дуудах. Чэйжний шахалт 30 удаа хийж 2 удаа амьсгал өгнө. 1 минутанд 100-аас 120 удаа чэйж шахалт хийн гэдгээ тооцоолоорой. Амьсгалын зам чөлөөлөх. Аман дотор ямар нэг зүйл байгаа эсхийг шалгах. Хэрв амьсгалын зам саадтай бол хажуудуулан хэвтүүлж амьсгалын зам чөлөөлнө. Амьсгалын замыг чөлөөсний дараагаар ам хамаар, ам хамраар 2 удаа амьсгал өгөх хэрэгтэй. Суур сөхөн амьдралыг 32 харьцаатаагаар түргэн тусламж эртэл үргэлжлүүлэн хийгээрэй. Зам тээврийн осол гэмтлээс урьдчилан сэргийлж, замын хөдөлгөөнд дөрмөөрөө оролцоцгоё.